шинжилгээний технологийн сургууль, мэдээлэл бод технологийн сургуулийн электроникийн салбар эрхч жоод төрлөө. За манай электроникийн салбарын дотроо хоёр хөтөлбөрөөр одоо мэрэгжилтэн бэлтгэж байна. За электроник, за робот ба хиймэл оюун ухаан. За электроник хөтөлбөр ба дотроо embedded system, за автоматжуулалтын систем, электрон системийн програм гэсэн юм дотроо гурван одоо мэрэгшүүлэгч чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэж байна. За аж үйлдвэрлэлийн дөрөвдүгээр хувьсгалын хүрээнд одоо 9 цөм технологи гэж сүүлийн үед маш их ярьж байна. За энд бол одоо манай электроник, робот, за мөн хиймэл оюун ухаан, эдгээр манай одоо автоматжуулалтын систем маань бүгд одоо багтаад явж байна. За ер нь манай сургуулийг төгсөгчд маань юу хийдэг юм бэ гэж та бас бодож байгаа бох. За ер нь олон улсад одоо Intel компани, Microsoft, Facebook, за маш олон компаниудад бол одоо манай төгсөгчд бол одоо ажиллаж байгаа. За дотооддоо гэх юм бол за одоо Монголд бол одоо маш олон одоо хүнсний болон хүнд үйлдвэрүүд байна. За мөн дотоодын одоо оператор компаниуд гэх мэтлээ одоо маш олон газар embedded системийн инженер, электроникийн инженер, үйлдвэрлэлийн автоматжуулалтын инженер, засварын инженер, оншилгооны инженер гэдэг одоо маш олон чиглэлээр бол одоо ажиллаж болж байна. За ер нь манай одоо электроникийн салбарт сурч байгаа оюутнуудын хувьд бол одоо Robocon гэдэг одоо ABU Robocon гэдэг Азийн хүндлэн орнууд юм одоо роботын тэмцээн байгаа. Энд бол одоо манай сургууль яг манай салбарын оюутнууд одоо оролцдог байгаа. За манай одоо яг салбарын багш нар мөн энийг удирдах 7 улсын сүүлийн 2 ч олон улсын тэмцээнд тэргүүн байрлуулсан үндэсний аврах шалгуулах тэмцээнд мөн сүүлийн одоо 2 жил төрүүлсэн. Ер нь нийтдээ бол одоо манай мэдээлэл бод технологийн сургууль маань бол 10-аад удаа төрүүлсэн. Ийм одоо маш туршлагатай хамт олон та бүхнийг одоо яг хүлээж байна. За мөн автомат роботын тэмцээн ингээд одоо шоо цуглуулдаг, за цагаан зураас дагж явдаг ийм роботын тэмцээнүүд одоо болдог байгаа. Энд мөн л одоо манай сургуулийн, манай салбарын одоо оюутнууд маань, багш нар маань ингээд оролцдог байгаа энэ. За тэгээд одоо манай амгийн бид нар одоо 2 жилийн өмнө манай одоо робот хиймэл оюун ухаан гэсэн шинэ хөтөлбөр нээсэн байгаа. За энэ маань юу ер нь одоо робот хиймэл оюун ухаан юу гэсэн үг вэ гэхээр ерөөсө хүн шиг сэтгэдэг, хүн шиг боддог, ярьдаг, за юм хүн шиг одоо явдаг ч юм уу те. Хүн шиг одоо сервис үзүүлдэг, үйлчлэгч ч гэх юм уу те. Ийм хүн оюун ухаантай одоо робот бүтээдэг ийм одоо мэрэгжил бид нар шинээр нээсэн байгаа. За энд маань бол одоо сүүлийн үеийн одоо дэлхий дээр гарч байгаа одоо бүхэл төрлийн шин технологиудыг бол одоо та бүхэн одоо ороод суралцах боломжтой. Робот маань ер нь робот байна. За түн дээр одоо оюун ухаан ингэ суулгуулна гэж та бодох хэрэгтэй. Тэгэхээр нөгөө робот маань хүн шиг сэтгэхэд хүн шиг бодоод за ингэ ажилтдаг одоо ийм төрлийн роботуудыг та бүхэн одоо зохион бүтээх боломжтой. За манай одоо багшлах болсон одоо хүчний хувьд бол одоо манай 16 багшлж байна. За үүнээс бол 60 орчим хувь нь бол одоо докторын зэрэгтэй гадаад одоо за Япон, Тайван, за бүгд нэр Солонгос улсад бол докторын зэрэг хамгаалсан юм туршлагатай одоо багшлах болсон учраас та бүхний хүлээж байна шүү. Гэхдээ манай салбарт одоо хэлсэн суралцыг та бүхэнд өөрөө альж байна. Баярлалаа хүмүүс.